X Production үзүүлж байна. Ийм нэгэн явдал 11-р сарын 3-наас соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас. За хоёулаа явъя та. Хош! Юу мом бэ? Юу мом? Чиний надад ухаан санаач хаа явна? Би мом арсан юм уу? Хүн зүв зүгээр байж хатыг момдож ирээл. Ийм нэгэн явдал X Production. Даалгаваргүй. Хөөе даалгаваргүй. Яна та нэгдээ хэдэн удаа хийчихвэ? 150 хийчихэл байж. Яна даалгаваргүй. Та чи бүр бүхэлдээ 10-аар илүү үзсэн байж тээ. Оо салгалсан тий. Тэр ганц нь хилээд. Оо ёо. За уучлаарай. Чи яваад нэг хүүхдийн хийгээд тэр бүр ам гатаж өгөх ёо. Оо ёо ёо. Хөөх даалгавар та чи 30 минутын дараа шингийн юм уух ёстой шүү дээ. За яах вэ чи хийгээд тэр би хүүхдүүдэд хэлэхгүй. Юу хэлэхгүй гэж. Та дээр яалаа. Хоёр гэсэн мастай тас гэдэгтээс чи би 3 идэн 3 идэн гэж уурсараад идсэн. Он захирал мэдээ цалингийн 50 байх. Огч. А? Огт ээ. Чи яхад надаас талхаармсан юм. Тэгвэл та дахин шингийн өгөхгүй за. Ой би хизээ орох юм бэ? Орох болоогүй за. Өглөө цэвэр сайхан гарах цэвэр байрлах хэрэгтэй. За. Ойлголоо. За. Хөөе. Яа за тэн тоо. Энэ нэг юм ч одоо надаас хүүт юм харамлаад бүр ам гач өгөх гээд гуйгаа сууж байна. За юу болов охоо? Өө нөгөө гамаа чинь дахиж яриад. За. Ажил гарлаа. Ирж чадхаа байлаа гэлээ. Ээ харлаа. Нэг аяг сайхан сүртэй цай хийчээд хүлээгээд байж үе гэсэн. Болохоос ээ чи нэг өөрөө өөртөө сүү аваад нэг балга цай хийгээд уух яах вэ тийм. Би нэг сүү мүү гэдэггүй штэ. Тийм үү. Гэхдээ танаа энэ хэдэн хүүхэд ёо ирж байгаа харагдахгүй юм хөө. Юусе завцаа юм болохгүй. Ажил төрлөн дийлдэхгүй юм. Тий. Энэ одоо чи ерөөсөө завтай зайтай хүн гэж байхаа болсон юм би. Энэ одооны залуучуудын ажилд дийлдэхээ байж юм хөө. Чухам чухам чи наа би чинь зүгээр хөө. Цонцгоод нэг л базаахгүй харагдаад баг чинь. Харин тийм ээ. Балтар балбагнаа хөлс гараа мэдхгүй. Хууч хөдлөөд байгаа мó яагаад вэ? Тэгвэл хоёулаа нэг ойрхон салхинд гараад ирээ л даа чи. Оройтой ирэхээр бол хамаа байж үгүй. Оройтой ирэхгүй найдвартай нэг 2 хоног шүү дээ. Хаашаа тэр үү? Энүүгөө ойрхон ойрхон Англи Франц. Чи чи нэг хотоос нэг жоохон гадагшаа гарахын дайтай юм ярьдаг. Тийм их мөнгө хаана вэ? Оо манай охин бараандаа явъя гэдээ намайг авч явах гэ. Тэгээд чамайг чирж байхгүй юу аминда. Би яаж явж чадах вэ? Даалгаваргүй. Бөгчнүүдийн зүг цагч болчлоо. Оо тийм үү. Аа. За энэ таны даралтыг бууруулдаг бөгж, энэ таны дархлааг сайжруулдаг бөгж, энэ таны цусны эргэлтийг сайжруулна. Бидсэн сайн хувь. Энэ хараагүй нэг баах юм ачаараа зүүчтэй болдог ч юм уу болдгоо ч юм уу бүүм мэд. Сайн болоод зүүж байгаа байхгүй. Одоо тийм л байлгүй. Хүүшээ даалгаваргүй. Та бэж хаваа пүүдлтэйгээ тэрвэрээ суух юм уу? Тэгвэл ирдүүтэй харагдана. За юугүй би ямар Англи гатаа ам байгаа шүү. Тэгвэл та ядаж тоогоо сэмэрнээр та хажуудаа тавьчихлаа сүртэй шүү дээ. Хөөе энэ намайг одоо гийлээ гэж бодоод байгаа юм аа. Өнгөө бөө ядаргаа юм аа. Өглөө босохоор зүгээр хөндлөө дүүр нохойд бол ганцаараа сэрхий гэж бодоод шүү. Бөө ядаргаа юм аа. Хэцүү юм. Даалгаваргүй. Яава. Тэгвэл та ядаж муураа тэрвэр чиглээ таны уушгин сайн шнэ тэхүү. Үгүй нэмаа чи нэг жоохон тэрвэрээ суу. Оо би муурн дургу муур тэрвэр. Үгүй үгүй үгүй. Тэгвэл нэ яасан битнүүд авчих заяа. За. Ээ хой. Оо хайр юм. Тэнийг огцоо хуурай ган гэхэд тэгээд тэгээд аваад ундаа үсгэн Яа тэ хайж над эзэн дээр шүү дээ. Дандаа үлдэгдэлээр ажилладаг аахгүй юм. Болгоо. Нэр үлдэгдэлснээс түрүү санаад энэ бүтмийн зэрэг дутуу шахуулсан үлдэгдлийн гяц шахуулсан. Оо одоо чамаар хариулахгүй. Энэ ястаа муухай. Нэг гатах юм биш 3 гатах байгаа. Судалгаасаа оо 3 гатахлаа гэдэг. 2 3 зааж байгаа юм. Одоо ганцхан хатгана. Асаг. Он хэлэхгүй дээ. Нэрээ юу? Хэлэхгүй юм та? Баярлалаа танд. Энэ ястаа жингээ дандаа үлдэгдэлээр ажилладаг. Түүшээ даалгаваргүй. Үлдэгдэлснээс одоохон ногоон цагч аваад ирсэн юу? Яах вэ зайлшгүй. Омонгийн хэлсээр цаг тухайд нь чамтай тулж ажиллах юм өөр. Тэр талаар бол хэнтэйс мадахгүй. Гэхдээ өвгөө ядаргаатай юм аа. Хэцүү юм. Гэхдээ нэг 5 10 минутын сайхан суулгаар нүдний өнөр бүтлээ ерөөсөө зүгээр болохгүй. Тантай 0 орд нуугдаад 5 10 минут ингээд. Аа, тийш явах чимээгийн чагнаа, тийш явах чимээгийн чагнаа. Тэгэл гараад ирэхэд хэцүү. Үлгэрийн цагаар үлгэр уншдаг бүү ядаргаа. Тэгээд морин уурын цагаар өдөржингөө мод мор гурав. Ёстой хэцүү юм аа. Манай хүүхдүүд чамд их анхаарал тавьдаг юм аа. Тэр тал дээр бол юм сайхан уу. Чиний утас нь Чиний дугаараад байна хөө. Тийм үү. Энийг утсыг гэдлээ хурдан авдаг болчмоор. Чи наачиг вибратор дээр тавиад хоёр бүхний хооронд гацуулаад цэцэрэг амар гоё гэж. Энд чинь ястаа кайф юм биш. Энэ дээр нь даа. Энэ дээр нь даргуу. Байна уу? Оо. Тэгээ наадхаа ойрхон ирүүлжүүлэхэд өгчөөч тээ чи. Чи би. Энэ манай ардуугийн авгаа агсан тавиад юм гинэ. Чи Тэгээд надаас асуугаад яах вэ гэх наадхаа. Тэгээ ажилдаа яваач яваач тэгээ гоцроод орхиод огтой яа. Өстө зовлонтой. Би бодцохоор чол тэгээд муу цаагаас хойш хоорондоо. цаахан аригч юм уу? Хаяа ууд юм аа. Одоо энэ хүүхнүүд их уудаг болсон биш үү? Тийм үү. Хизээ бидний үед тийм байдаг. Ээж! Үгүй Үгүй ээж! За сайн байна уу ээж? Сайхан зусч гэнэ үү? Би яхад томдгоо таны ээж. Байна. Өглөө гарцаа чи ч одоо юугаа солиороод байгаа юм бэ? Яг уул цогны ингэж уулзчих гоё штэ. За, сар шин сайхан шинжиж гэнэ үү? Мартин амины минь төргий. Ус усны ойр баярын минь төргий. Манай энэ ийм мас. За, сайн байна уу та? Сайн байна. Энэ бүхий ажил амжуу. Айгу айгу. Өглөө гараад өдрийн хооронд миний ээж айс бүр сайхан болчихлоо. Бүр сайхан гэдэг гүлийгээ бүр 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 залууччихэ. Ээжигээ дор хаяж зунаас болно шүү. Ээжтэйгээ цуг өтлөн шүү ээж. Ээжигээ зургийн машины хор тавиад явчихсан ажилтны явж чадахгүй замаар дөрөв дөрчөө сая автобусны чугмаараас дагвал ороод ирсэн шүү. Тэгэж болно шүү. Бүш энд багшаас нэг охин шүү. Наа чи салгалаа яваа. Тэнгүүд мэнгүүдэд ирүүл байгаа юм одоо. Ой. Чи яг энэ зогсохгүй юм бэ? Зогсоод байгаа. Чамаа байхгүй орж миний ээж ойж хөөр арьсаа дулмцуул яах юм бэ? За бид буцаад очив. За, энийг ээж энийг уу. Энэ бидний бүр сайн за юу. Баярлалаа. Энэ бидний чинь яг сайн сайн энэ бол бүр сайн битгэн та энийг уу за ээж. Бүр залууж өгдөг юм ээж ойлгосноо. Энийг яах юм? Энэ яах юм хэрэггүй уугаад хэрэггүй. Энэ хөө нэмагчтай өгчих. Юм уу авах юм уу? Өө яах юм? Авахгүй бол маа хайч. Оо хаюу даав миний хөө хаюу даав. Хав авахгүй. За, ээж яваа. За, хүн ажиллах гүйлээ шагшлаа. Орой 5 цаг тархаас өмнө 5 6 орж ирнэ анчиж. За, ээж дээр үсгэж шаа. За, яваа ээж. Ээж. Чи цааш харж байна. Хүмүүсийн хажууд яах юм? Ээж гацтай ээж. За, ялалдаа. Юу гарсан бэ? Аа, ээжээ ямаргүй байна ээжээ. Ээжээ. Э бомбог. Ээжээ. Ээжээ. Эммэ. Эммэ папа. Папа эммэ. Э мама. Мама папа. Папа мама. Э пап. Хүй. Ээж, аль биш ярьсан. Яасан бэ? Энэ ээж амстэр юу ч нэг шиг цагаан батг гарсан байгаа юм бэ? Юу яана? Ээж юу гэсэн бэ? Юу ч өгөөгүй. Аа? Зүгээр зүгээр цагаан батг байна. Яагаад гэж миний ээжийг хасан нэг шиг батхгүй байх хэрэгтэй. Би наадах чинь зургийг аваад лабораторийн ээж тавьж зургийг үзүүлээ. Ээтэй. Ээ миний хөө ийм сүртэй юм биш. Оо яагаад гэж батхгүй болохгүй. Байна уу? Эгмэ ээж юу? Ээжийн газар дээр батг орсон байх шүү дээ. Энэ мó оноо чам зүгээр амиа тавьчих юм аа. Энийг бүр бага юм гээд бүр эрхлүүлсэн. Сайнгүй сайнгүй. Миний утас Энэ хараагүй тоочтой утас. Ингэж үл залах өөр юм аа нэ. Йоо. Байна уу? Аа ээж нь байна нэ. Вэ зүгээр цагаан батаг гарсан байна тий. Санаа зовхгүй нааш ирэхэд үгүй ажил төрлөө бод. За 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 заавал харуу нэдэг бол би. За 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 би утас дээр зургийг аваад Facebook дээр тавиад чам руу шеэрлчихье. За тэнийхтэй лайк дарчваа. За за за. Манай том охин өө санаа зовж. Оноо ярьж. Яг тэгж таарахгүй. Энэ бас хинттэй. Ёш. Байна уу? Аа ээж. Вэ түгэ цагаан батг шээ цагаан батг тий. Ханаас ч одоо юун зүгтэй юм бэ тий. За за за. Орой мессежээр хоёулаа чатлаа. За тэгье. За манай баг охин бид өстэй ступид горж. Болоргүй. Юу вэ? Юу вэ? Маска. Чи залхуу талхтаа тахтай юм. Энийг өшөө аваад байгаа. Наад чи харин шүн тааруул явтай. Зочмоор байдаг юм. Муухай хог бах уу? Чиний утас вэ? Наа чи моно дуурчтай чинийх бах уу? Наад дээр ба. Оо энийг нь. Байна уу? Оо няма юм нэ. Оо зүгээр цагаан батгаа миний хүү битгий өө зүгээр. Имээ хоёр нүдээр харсан. Санаа зовхгүй тий. Ээ гөр гидүү. Танаа охин ярьж байна. Яа. Би ороо тараастай чи яг үнэн үү? Нүдээр хараад үннийг хідээ чи. Бүр айцсан би зөөр гидүү. Зүгээр тавиулдаг чи өнгөрсөн байна. Зүгээр тавиулдаг. Тэгээ зүгээр хилээчтэй ёо. Зүгээр тавиулдаг чи ойлоо багтай яах вэ? Энэ их тэнийштэй энэ ч ястай ступид гэдэг юм аа. Ёо, ууч намайг бүр алангаа алдсан шүү дээ. Нөгөө 12 цаг бэлтмийн уудаг нөгөөдгөө мартсан сайхан унтсан чи нүүрэндээ тулж ирээ шүд. Энэ бэлтмийн уугаа гэж ойлоо. Би бодсоо энийгээ шааж аваад зүгээр. Хөөн одоо уурчсан зүгээр болсон. Энийг юм аа энэ. Энийг нэг нүдээ шарахгүй шиг. Ёо, на энийг ав одоо бас өг нь орж зүгээ тавилаа. Баястай цай чи чамайг дуудъя. Зөөлхөө. Зөөлхөн дөө. Ёо, юу их чингээ. Яа, бас майлан дөө. Яа, яа. Чи чи яаж явж байна? Үгүй энэ хийж байгаа дасгалынхаа хөдөлгөөнөөр яваад байдаг болж. Түрүү 7 хоногт нэг ингэдэг дасгал хийгээдсэн 7 хоног жоо ингэж явсан юм. Энийг юм аа энэ нэр ёо ёо. Энэ би тордох тусам уусмаар л дооттоод байх юм уу? Өвгөө энэ охины эргээс би одоо ийм байсан одоо бүр хий болоод байгаа. Ямар хэцүү юм бэ? Оо, батх чи нямка. Чүс. Катны катны. Оинтай чанти юм аа. Үр хүүхдэрээ тойруулчаа сайхан гэдэг. Могана монди эрүүлдэг хэцүү хийдэ гэж бодсон. Ямар юм хийж харус будраад байдаг байна. Өнөөдөр ер нь ихэд хитэн байна да. Хээ хөөе. Яадаг вэ? Охиныгаа төрсөн өдөр юм бэ штэ. Батам хай болж юм гэж найгүй. Хүүхдийнхаа төрсөн өдрийг мартсан сууж байхдаа яах вэ юм чинь? Яа бурхан минь. Ичи хизээ ирэх болдээ. Мөн хүүхэн минь хараад байжсэн ба. Тэгэхэд энэ тэнэг авгаа мартсан бол яана. Ядаж бар минь ээ жоохон бар минь. Миний мөн хүүхэд чинь өнөөдөр 20 хүрж байгаа юм байна. Ээ бурхан минь. Мозетон. За хүүхд минь хангина. Найзууд нь ирсэн болтой юм аа. Үгүй ээж. Та энд юу хийж байгаа? Хүүхэддээ төрсөн өдрийн мэд хүргье. Миний өвгөн. Миний хүүхэн. Өчигдөр би тантай яриа үсттэй. Өнөөдөр найзуудгаа гэртээ төрсөн өдрөө тэмдэглэчээд маргааш яваад чигээд тагсан. Тагнаж байгаа юм шиг бүрээд ирдээ. Тагнаа болтой яах вэ чи? Өдрийн юм өдөртөө зүгээр болов гэдэг чинь хүрээд ирдээ. Хүн найз нөхдөд дуудаад тэр орондоо өрсөн болчихсон. Заавал хавтаад хий. Ээж нараа сайхан сайн бай. Хоол найз нар чинь хийгээд өг. Бүх юмаа бэлдсэн ээжээ. Одоо найзууд ирж байна. Гэхдээ тэгээд наашаа ирж байгаа бол дээл мэлээ салжгал тоо ээжээ. Тийм муухай вэ? Муухай альгүй яадгийг насаагаал явахыг таны өмнөөс баг найз нөхдөс иччихээ зүгээр. Энэ чинь биеийн дэвтээх юм уу? Ичим нь хийж өгсөн болохоор ээж нь өмсөх дуртай байдаг байхгүй. Итгэх итгэх ингээ хичнээн жил өмснө. Баг намаа ухаан оргол өмсчихсэн одоо хүртэл өмсөж байна. Таны өмнөөс нэр ээж иччихээ шүү. Солиорой. За за ичээд байгаа бол ичийн орхоо болж юу? За тэгвэл би маргааш яаж чаад яваад чи цаа юм. Аюу наа миний хүүхээ. За аюулаа нэг чухал яриа байна. За яасан? Миний хүүхэд чи энэ байранд байгаа 300-аас 400 мянган цаас зарцуулж байгаа тийм үү? Тэгвэл тэрийгэ биендээ наагаад ичээтэйгээ хамт амьдруул ямар вэ? Ичин ганцаараа. Тэгээ хүүхнээ санаад байна. Юугийн сандын? Санаад санаад гэж хийж нэг сони юм ярьдیں۔ Би тантай чи өдрөө болгон уцаар яриа болоод байгаа үстэй. Тэгж яах чи юугийн санаад идэв? Нэг санан. Тэгэл танаад очиж амьдрахаар та өөрөө яадаг вүлээ? Өдрөө болгон өдөр ширгөө өгөл чинь. Тэгэл найз нөхдөө уулзалт ороод ихэн орон чинь араас уцтаа салахгүй. Хоол унд нь ч таахгүй өдрөө болох авшаа. Хэцүү байдаг үедээ хамтаа байгаа тэгээд. Тэрний орон би чинь ингэ байж заа юу. За орлоо. Одоо найзууд хүрэх гэж. Боломжтой явна заа юу. За ойлголоо. Өөр миний хүүхээ тэгээд найз нөхөдтэйгөө даруйж хөөрж байгаа. Тэр архимэн пям яа хамаагүй ууаач. Тэгээл ээж илүү өндөрлөг байдаг юм. Би тэр чи өөрөө тааруулаа ууж чадсан заа юу. Тэгээ болгоомжтой яваарай мэдүү. За за. Саяхан хөөхөн жоохон бор юм надаас салахгүй. Ичээ ундаа үе ундаа үе гэж зүгээр байлгадаггүй байсан. Одоо өмнөөс пям яа тааруулж явна. Хүүхэд хамрахаар амар янзын янзын өмнөөс ярих юм аа. Тэгээд яг байсан. Ой! Йоо, имээ яаж байгаа юм бэ та чи? Замаар ч яв та. Гү та чи яаж байгаа юм бэ? Хүү улаанцаа доош харж чинь тойроо гарч чаддгүй юм уу? Уучлаарай миний хүү имээ нүд мó хараа мó сая ойртож ирж байж л нэг юм харлаа шүү. Уучлаарай. Хараа мó гэдэг чи юу гэсэн үг юм бэ имээ? Та нар дандаа бити ингэж хөгшин настайгаар түрүүэл заваарч гаж ял та. Гү яадаг вүлээ? Автобусанд ороод нэхгүй самдлалаа суунгууд имээтэй самдлаа тавиадаг. Имээгийнх нь хөл өвдөд байна. Сая мөрөгчөөтэй яаж байгаа? Имээ харсангүй нүд муутай жигшид. Бити ингэж хөгшин настайгаар түрүүэл заваарч гаж мэдүү? Хүн хөгшөрхөөрөө хэцүү юм аа хүн. Чимэн дэрхэн залуу дээрээ мажиж үзээрэй. Нүдгүлтийчээ загнаад байна. Одооны энэ зарим залуучууд хөгшин хүнд тэр дээрээс омогтой ширүүн хандж байгаа гэж яана. Гэхдээ сайн залуучууд байна. Сонсохгүй байсан ч хилээд өгч байна. Дахиад асуусан ч төвгшөөхгүй хилээд өгч байна хөөрхий. Үнэхээр хөл муудаад чих сонсохгүй нүд харахгүй байгаа юм чи яах вэ дээ. Гэхдээ саяын хүн арай л муухай хэлчихүү дээ. Урт настаж удаан жаргаарай миний хүү. Хөөрхий минь дээ. За эзэн чи чуулга дээр хүрээд ирдээ. Бүтгэр вар минь гэлцаад байж байгаа бах та. Ээ бүтгэр вар минь ээ бүтгэр вар минь. Шо арай саустай. Оо, тийш хараг өндөр хар. Ос и раз явла и стоп. Чи яаж хийгээд байна оюуха? Даруулцаараа мушаараа. Чи яаж хийгээд байгаа юм бэ? Чи гарынхаа өдөрийг хараад дээш хараад хийлдэ. Би чамайг дэнслээд алан шүү аа. Чи ястаа нэрээ. Багхан дургу үргээрээ чи эрдэн номын үзсэн байгаа өстэй. Сони ман. Зэ досо. Иш иш ишэрсо. Сола и хошо хотобигэ явла и раз. Окей. Окей юу. Окей юу. Шарот минь би дэнслээд алан шүү. Намайг мажа ишүү аа. Адилхан хүмүүс байгаа шүү зүгээр. Дарваагаараа. Би чи юунд болохгүй юм бэ? Нош өвгөн дээр суула. Подиум жилээ. Ойлгох уу? Хараад ицсэн хар өвдгөө чангал. Энийг чангал. Хотоо нуруугаар чангал. Явна ирас ирас во во во. Ээжийн нүдтэй хар. Алиастай хүн ээж нүдэнд харагдчих ойлгох уу? Ахаар хошоо гэдэг оо ээжигээ харъя оо зөө. Хоёр удаа харагдчих шаруудаа заа юу. Юу чадахгүй юу чад. Ичи нүэнэ миний хүү. Үлтрээд исэн ирсэн биш. Оо шараа олцсон. За ор. Тэр толон дээр очиод өөрсдийн ариасгүй бие хараад хий шаруудаа. Тэнийг хогноод өстө. Хийлдэ яга ирас о. Сасэно. Сайн уу миний хүү. Сасэно. Миний үзэл юу юу яриад амтан хүн загнаад байна. Хийлдэ шаруудаа. Загнахгүй явахгүй ш би харгайгүй юу. Наад нүүр авчихгүй одоо вэ? Хардаа. Хар сайн хар. Ингэж л хүний гарын шүүс болж явна нэр. Энэ сэлэнгэ нэр үнэхээр тэлэг хүүхий юм ба нэр. Би ямар энэний гарын шүүс болдож суусноо. Эмэгтэй хүн гэр энэ зэрлэг байдаг юм уу? Сална. Ирас ирас. Өчир зүгээ олмоор юм аа гоё. Өдий болтол ханьтай одоо нэг ойлголцоо ярьж болдгүй юм уу? Яхара чиний урал дээр минь байт ингээд зодоод. Өвчөд амнаач гэсэн гутгаар дайрал хийх юм чи. Энэ нэрээс нэр. Ямар цавуугаар нагайсан салнаач. Энийг одоо энэ бүжигчин хүн гэхэд бас арай л дэндүү таргалсан байх шүү чи. На чингээ хас. Нөгөө бүжиглээ болоод дэглэж утсан шууд таргалчих. Би сэлэнгээ уул ой хоол хийх юм аа. Хоол болцсон чи. Тэг зодох хоолоогоо зодох. Тэг шаар юм. Багийн дэм гэсэн юм байсан. За. За миний хүү тэгээд би хаан сайн бэ? Би яах би сайн сайн. Би хүрээд ирэхэд яах юм бэ? Яс. Яасан гэх юм? Юу Надаар яах гээд байна? байна? Хор сонсохгүй яах вэ? Ярьж байж та та. Ажилтай байж дээ чи. Ажил гэж байх юм чи. Ганцхан шурд хийгээд ороход чи юу яах вэ? Хагас бүрээд чи нэг сайхан цай авах гэж байж юм үү? Чи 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 чи. Тэгэл үзэн. Юугаа харсан юм бэ шаруудаа? Ээж л өмсөж байгаа хүүхэн хараа. Хүүхэн гин яа. Төмсөж. Танах сайн уу? Оюун оюун сайн уу? Оюун надад баярын мэнд өгсөн үү? Яс. Өнөөдөр нөгөө төрсөн өдөр шүү дээ миний хүү. Яана. Яасан төрж хандгүй юм бэ энэ оюунаа? Энэ жилийн хэдэн төрсөн өдөр хийдгийг. Яасан их мөнгөтэй, яасан их наригц ингэж дуустгүй. Этүр намайг тэр Брикс явж байхад явж л ах юм. Метрополитод байж л ах юм. Маст явхад явж л ах юм нэрээ. Чи ямар юм аа хийж тийм юм? Би өөрөө ажилтаа байж тээ. Ямар аим Би өөрөө ажилтаа байж тээ. За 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 одоо ер нь хамаагүй битгий хөдөлжээ. Нас чинь явж байгаа шүү чи. Би нэг танд юм хэлэх үү? За. Би одоо фестивал явах гэж байгаа. Яг энэ. За болчтой. Өөрийнхөө дэглэсэн бүжиг. Сайн байна. Би сайн гоё бүжиг дэглэлээ шүү. Эмээлийн хойд бүрэг гээд Ямар хачин нэртэй. Зориутын нэр өгс яа. Тэгсэн юм нэ. Цаад газар нь байр хоолын даана гэд. Замын зардал байхгүй яах вэ? Юу гадараа. Яах вэ? Ээжийнх нь эмэг бүлцгийг лампаатан тавиул зардалт нь хүрхгүй. Та бараг болохгүй л. Тэгэл ирэл аваад. Ээж нь маргааш авчираад үзээ юу. Тэгэл явчихлээ. Ирэхээр аваад өгчин заяа. За өөр яриа юм. Өөр юу аа. За би орлоо. За. Одоо ажилтаа. Би ирээрээ чи хагасаа хүрээ. Очно оч. Бүжигч хүний ээж өнөр жоо цэх яваарай. Ирас яваа. Ийм нэгэн явдал X-Tooth Production. Багийн дэм дэмтгэс юм байсан. Хэзээний дэргэлтэй бүжиглээ. Яг л хэвээрээ. Яг бота. Мөн хүүгээсээ хоол муудсан гэж байгаа. Мэдвэл гомдох байх та чаавас. Энийг нөгөө баг дүүд нь авчиж өгье. Тэр орондоо очихгүй ажил дээр хоноод байна гэх юм манай тэр одоо. Яасан айхтар ажил гэхээр тийм юм бэ? Энэ цагдаагийн алба чинь бас их хэцүү хөдөлмөр юм. Сайн байна уу юм бэ? Сайн байна уу? Сайн байна уу? Dragon гэх түүн хаана гэдэг юм бол? За эмээ дуулахгүй шүү. Ямар дүү гинэ? Оо эмээ энэ Dragon гэх түүн хаана гэдэг юм бол? Дараагийн төвөө. Эмээ. Тэгвэл ойр хавьд нэг luxury гэдэг pub байдаг гэсэн те. Luxury гэж эмээ нь ер нь дуулах юм байна шүү. Эмээ. Тэгвэл ойр хавьд нэг Burberry-гийн дэлгүүр нэгдсэн гэсэн те. Брэнд. Бүр бүрний. Эмээ. Dragon. Дараа. Эмээ. Эмээ. Dragon, Dragon. Оо тэгээд хэлээчтэй. Тэгвэл арай мэдээгүй яг уу. Эндээс автобусанд суугаад яв. Хоёр буудал яваад суугаа мэдүү. Thank you very much. Одоогийн залуучууд монголоор ерөөсөө ярихгүй маа. Бид яга өгөх ойлгохгүй. Тэгээд хаагур явсан. Тодорхой хэлэхгүй надад чи. Өчтөр өрөө би 17 цагийн үед уцааны урд байдаг зориогийн дооны газар очиод анагийн ахтай уулзах юм. Чи байж тэр би надад гүйцэхгүй шүү. Ямар сэлж чи шанад өмж байгаа юм шиг. Айшгүй дээ чи надаа. Өчтөр өрөө дээр л явж байна. Цааш нь. Уцааны урд байдаг. За. Аа энэ урт цагааны гэхэд аль үгийн энэ ордог лээ? Эр үгийн шүү дээ. За за. Ой, эр үгийн аль нь лээ? Ягаад вэ 61-ийн. Мэдэж шүү дээ чи дугаар. 61 хаана байна? Хаана байна? Оюнд байна. Нуракийг одлоо цааш нь үргэлжлүүлье. За, Зориогийн зоогийн газар очоод за. Аа, зоригийн ихэд айдуугийн ордог үлээ. им үгүй. Одоо маягдаад авраач. Түрүү ирийн нийцсэн юм чи одоо имийн нийцчигээд наагаад байна. Яг уу. Яг Им үгийн найдвар яг яагаад вэ? Уртын шүү дээ. мэдээж тийш дугаад байлаа чи. Мэдээж орчих шүү дээ. Уртын хаана байна? Хаана байна? Хаана байна? Оюнд байна. Оюндыг нөө дураагүй яагаад хоолоо гэдэг нийлүүлээ. Цааш нь үргэлжлүүлье. Тэгээ зоогийн газар очоод За, зоо. Аа. Зоогийн ихэд айдуугийн ордог үлээ. нөгөө түрүүний зориулалттай адилхан им үгүй. Им үгийн. Тий. Яадаг гэж тийш одоо солиод юм ааш. Урт цагааны дээр хоёул ирийн хийгээ гэстэй. За тэгсэн. Зориугийн дээр имийн нийц. Дахиад имийн араас нь орох. Энэ ном чи ир байх хэрэгтэй юм шүү. Зөв зөв зөв. Энэ Яг уу. яг Я за за за. Нуракуудыг нийлүүлье. За цааш нь үргэлжлүүлье. Тэгээд тэгээ ганагийн ахтай уулзтай. Ганаги. Аа, энэ одоо Ганагийн ихэд айдуугийн орд юм даа. Чи юу ямар одын хийх газраар явсан дураагүй шүү. Ганц хийх газраар явах яа тийм чи. Ийш үдэ чадахгүй байж ямар одын хийх газраар явах тийм чи. Зүгээр нэг бол чи урд цагаан дээр ганаа та уулзчихсан гэж ямар чи орохгүй байгаа юм чи. Аман шалгаад байгаа шиг чи. Аман цагаан алдаас өөр. Оо дураатай цаасаа хийгээгүй шүү. Оо. Таас тийм байгаа юу ч харагдахгүй юм. Харууд бас гадардаад байдаг байхгүй. Энэ үний ард нэг иймэрхүү ий орондоо гэдэг. Цаас масаа гэж үү яа. За чи дугаач. За юу вэ? Ингээд ирүүгээ. За за за. За хүүгээ орж болохгүй. Эмбэ би ажилтан ажилтан. Ичи байна. Ээж минь чи дутсан чи. Үгүй би л авах. Шажчихсан юмнууд дээр ээж нэрдэг баг ш. Шив тэр шажчихсан хэрэг байхгүй ш. Чамайг ажилтан газар хүргээд. Нийгөө. Үу юу. Ичигөө. Энэ хинтээ гэж юу? Ямар үгний араас орж ирж байна да ээж минь. Энэ үнэн байна байсан. За чи дугаа чи. Ийнөө. Аваа гараа. Чи ч одоо бүр гэрээ мартсан гэсэн үг үү? Гэр орондоо харьдаг бай, энд л ажиллаад байсан. Ажил их хөштэй. Турцсан байна миний. Зөндөө турцсан. Чинараас буугаад шатнаас сууч. Ятар чи юм. Юу юм чам? Яах вэ? За яах вэ би ажил дээр юм яах вэ? Үн сүртэй. Ажил чи ирээд тэгээд хүн хүмүүсээ сандаргаад юу юм чам? Яах Би вэ? чиний дуртай баяртай цагаар явлаа. Хоол ундаа орсон шүү дээ ээж. Гэрийн хоол идэхгүй болохоор наад би чи яаж бодтой вэ? Үгүй ээж нэр би танаас нэг юм асуу. Энэ урт цагааны гэхэд ямар юу ордог вүлээ? Эрүүгийн ий орно миний. Яг уу. Тийм. Муу зэзвас зүүнгаар мэдчихээн аа. Я тэгээс тэгээд таавар аваар явж байгаа би чигаа. Оо! Чи бүр ажлын цагаас солиод тусдаа шүү. Энэ ингээд хэрэггүй одоо. Та одоо ирээд тэгээд намайг өмүүлээд байгаа байхгүй юу? Хүмүүлээд хүмүүлээд гэхий. Чи нэг очичхол яадаг байна чи. Юу хаа яаж би юу танаар очих мантаа нэг үр. Тэгвэл ядаж утсаар ярьж болдгийм байгаа юм. Утас би баг утас гэдэг зүйлийг мартсан ээж нэ. Юу утас мутас. Утсаар ярих чинь 5 минутын ажил орно. Нэрээ тийм ч юм уу гэж юу. Энэ ярихгүй болохгүй утас. Аа ах нар баг сонсч байна. Оо тэргүй болчих чаа. Яг тэр хэргийг мөрдөд ерөнхийдөө одоо тий тий. Оо за. Юу ясаа хохирсныг бол гомдох болгоцсон. Эдгээр хулгайгаа хийсэн зүйлийн зарах чагт нь аваад буцаагаад бүх зүйлийг нь аа тэгсэн. Тий. Тэгээ яг жоохон хохиртой гэдэг юм гомдол байгаад байгаа юм. Тэр нь юу вэ гэхээр энэ яг тэ эдгээр зүгээр хулгайгаа хийгээд гарчихгүй гарахтаа таны шилжихын зурган дээр баах юм сараж хийсэн байгаа байхгүй юу? Тий. За ингээд танд авч үзүүлье. За. За. Яваалаа. Ингэж байгаа байхгүй юу? Би чамайг ажлын газар нь хүргэж өгнө үү заяа. Хоёр нэг удаа энэ зурдахгүй байсан аа. Миний хүү энэ сандал дээр суугаад хөлөө амраагаад авахгүй. Э ингэж суугүй ядаад юм аа миний. Одоо ороод ирдээс. Орж ирэхээс өмнө амжаад амраахгүй юу? Ямар юма хийж чи тэр талигчийн зурган дээр сахарлуулж байдгийг. Харин тийм ээ. Яаж яг талигч өөрийг гоё бас зөв төрөлтөөгүй. Тэгэж би өөрөө жоо уран зур сонирхдаг болохоор бүр хобби хөдлөөд нэг гоё сох юм шиг санагдаад харна харин. Сахаа зураад юм аа. Хулгайгаа хийчээд гяс хараад явах. Ношоор баригдчихээд юм. Харин тийм ээ. Тэш анхсан. Одоо ачигдэн гэдэг юм их хэцүү газар очих нь дээ. Жохон чигсэн цай. Халуун шүү миний хөө болгоомжтой. Дахиж ийм юм би. Ой. Юу болж байна вэ? Би биш. Би юу гэсэн юм аа миний хөө ичи нуугаа гэсэн. Чи би чамайг наад суугаад зайж Ой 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 чи яаж вэ хөө чи? Яасаа ихтер нөхрөө чи хөө. Ээ айстай. Би чамд хэлсэн. Ойлоорой чи хөө. Хэлсэн биз дээ. Тэ айтайхан харьцаарай чи. Таад наа хол надад тавьчихсан юм энэ тавьчихсан юм ааш. Хуваагаад идэхгүй юу чам. За зүгээр бай да ээж. Би одоо энтэйгээ хаваар хийдэ. Миний ус би баян мэдээж хэрэгээ. Тэгээ дараа нь ямар юм ордог вэ тэгээ заваар юм байна да. Яагаад чи тавьсан чи хөө. Та дугаа багаараа чи юу яа. Ганц хийж өгч томроод байна юу аа. Чамтай шамгүй тэр ийм үг мэдвэл мэдэн шүү. Ийшээ суугаад чи халуун дээр наа тоолоо. Шохон Би хоолоо идсэн нэг аваад аваад. Яасан гэж би чамд авчирсан юм аа аваад явах юм байна чи. За энэ хоол үнэртүүлээ ядаа шавуулаад ингэ загнаад идэх байхгүй ингэ шаа юу яач сайн ингэ хаагаад би дараа нь тэгээ дараа тавьж шүү гэж. Хоёулааны 5 минут би тухтай сууж байгаа үг яриад дээ. 5 минут. Дараа суугаад байж мэдв чи. Чи яасан сонь ууртай уцаартай хүн. Тэгээ миний ажил штэ ээж. Өө миний ажил гэж би чамайг үнтэй зүг хайцчээ гэж ер нь хар багаас ч хийдэг. Чи хизээний нэг юм ууртай омгтой ер нь тэгээд ийм ажил хийдэг гэхээр ингэж хүнтэй харьцах ёстой. Яасгүй болохгүй байхгүй юу? Тэр Шавуу болохгүй гэж чи хүний өв сонс мэдүү дандаа өмнө тайлбар тавьж идэг чи ер нь. Чи яаж харьцаж байгаа наад хүнтэй? Энийг ер нь хөгшин залуу. Тэгээд сайн муу ялгаагүй хүний хүн ёсоор үзэж харьцаж явж чам хэлдэг ш. Аа. Ээж би надад бараг зээж хэлсэн шүү дээ таашаа. Нэг үг ямар болсон авчих юм бэ? Би бараг зүгээр над хэлсэн хэрэггүй сая. Та тэгээд над дээр хэрэглээ хэлчихээ сая. Тэгээд хүний ажил хүмүүлээ гэж байна. Энэ хүний ажил ямар эвгүй байх болсон. Та анзаарсан Ээж сая. хүүгээ уурлуулчих ирээгүй юм шүү. Би уурласан мадаас зүгээр ингээд ажил сурсан байхгүй юу? За. Үнсэдий чи Айхар хуан таарч штэ санаас. чин хараад байгаа юм. Яа яа яа. Урчны чи зүүдэлсэн. Миний хүү болгоомжтой байгаа. Яваа за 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 чи чи мэрээ би яваа. Би юу? За би юу дөө нэрээ. Ээж нэр анагийн хэд айдуугийн ордог лээ. За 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 ямар чи орсон яа гэх юм чи юм яшиг. Такийн буруу өрөөдлөө. Баг багтан дуртай газараа үнсдэг байлаа. Одоо том болохоор уур цагаад байх юм. Том болсон хойно өмсүүл тийм л муухай юм тийм бахта. Нэгэнтээ л 5 минут зөв сайхан үсэж чадсангүй. Ихтэй бараагийн хараад авлаа. Энэ чинь их юм. Би нэг юм ойлголоо. Энээс хойш хизээ ирэх бол хүлээгээ суухын орон өөрөө яваад яваад уулзчимээр юм байна. Яа нөгөө усан дугаараа тахта энийг хүлээгээд хурдан авдаг болооход аминтай хурдан авдаг гэсэн тэгээд юусэн нөгөө дайлавч дээр нь дааргүй дээ энэ чинь энэ дээр нь даарна гэж байгаа маа. Байна уу? Байна уу? Байна. Байна уу? Байна байна байна. Йоо ээж над уцаа. Ямар бурхан миний шаргууги явчихваа явчихваа яа тэгвэл ашгүйг мэргүү чи яагаад Хаа явчихваа яаж уцаа авахгүй гэж түн гэж гадаад дотоодоос байдаг бүх хөрөнгө цаг цаваар гацтаалсан. Чи чирээ уучлаарай ээж нь энэ гудамжны шуугаан сонсохгүй байхгүй юу? Ээж тэгээ яа гэртээ байж. Ерөө бурхан зэ ижийнх нь бороо ижийнх нь бороо миний хүүхэн сайн уу? Өө сайн сайн. Чи чи яагаад ярьдгүй юм бэ? Ээж жоо зам бохтой нөө. Ээ. Хоол юм аа. Яскэр сэрээ шүү дээ. За ойлголоо. За За. Ээж би хас сайн уу? Айгүй гайгүй дайчгүй миний авах санаа зовх юм байна. За. За их яах вэ? Та нөгөө надад борцгоор цагаан идэ явуулах гэсэн. Явуулсан юм чи урж ирдэг хүүгэндээ ямчийн сайхан боц явуулсан. Үгүй боц шүү. Миний хүү өөрөө идээр байна. Эжин бүр шил сандарж байгаа явуулсан. Юу, энд амлах үзүүлж гин үү? Би хаа чи зүгээр үстэй. Харин аймаас бодоход юм ээж нь. Тэгээ бас хаана үзүүлэхгүй яах вэ гэж. Ээж за тэр яах вэ юу? Тэр нөгөө миний явуулж байгаа мөнгийг банк руу шууд хийчих ээж. Хийлгүй яа гэдэг. Охиноосоо авангуудаа чи хийдэг. Энэ талаас миний хүүхэн битээ санаж байгаа. За юу. Би найшуултай хийж байгаа. Үгүй ээ, цаад нэг оюун хашид яхаараа тэрээс тусдаа гараад ганцаар амьдчихдээ. Ямар их мөнгөтэй цаад чи. Та арай миний мөнгнөөс өгöd байгаа юм шиг. Юу гэж тэ миний хүү. Би цаад уус чинь чиний мөнгөний талаар ярьдаг ч үгүй шүү дээ. Чи бас тэтгэврээсээ илүү читэй цаад муу чи өөрөө ажил хийж байгаагүй. Юу ч Би өөр юм хийх юм хийх юм ажил хийх юм. За Сайн уу? Оо сайн. Тэгээ харж байгаа эмээ сайн уу? Оо харж байгаа ээж сайн сайн. Энд нөгөө харж байгаа хүмүүс ээж гэж дуулдаг. Тэгээ суурчиж. Ээж би зөндөө сайн байгаа. Та санаа зовлоо. Миний хүүхэн тэр энийгээ сайн асраарэ. Уян бодно шүү мэдүү. Юу ажиллаа сайн. Хийж байгаа юу ярьна зөө ээж. За би хаасаа бодроо. За завгүй. За. За миний хүүхэн бие бодроо. Тэгээд миний хүүхэн ойрхон ойрхон ярьж байгаараа миний хүү. Санаа зовоод ирсэн. Ашгүй дуу хоолойг сонсоод авлаа. Тэр болтон минь миний мушар хүүхэн хүний газар басдаг мөн болоод энэ нөгөө долгорын хажуу зогсдог биш дандаа загнуулаад байж идэг багтай чаавас. Ээ бурхан минь ястаа гэж санаа амарчтай. Өнөөдөр чи ямар сайхан өдөр вэ? Эдгээр хүүхдүүдийн хамбараа харчлаа. Нуухыгаа дуу хоолойг сонсчлоо. Янзын сайхан өдөр байна. Йоо. Энэ зовлон чи яагаад байгаа юм бэ? Доктор чичээ. Өдөрөө би садарнах гээд байх юм. Бурхан минь арай өвдөж нөгөө мөн хэдэн хүүхдээ айлгах гэж байгаа юм биш байгаа да. Арай гүү ээлгүүдээ юм чи. Ээ алтан нар мөнгөн сар. Яасан сайхан өдөр вэ? Энэ өдөр чинь ямар сайхан байна. Сая өмнөх бүшээ ард ирсэн үе ирсэн ирсэн л хүүхдүүд нь ирсэн хэцүүлэх шиг байна. Уул нь эртээ ирсэн бол аврах боломж байж дээ. Харин тийм. Эмнэлэг түлхүүр их тоолно л аврах боломжтой байсан нь болохоор дэрэгднээс хүмүүс яасан ч гайхамшгүй ямар ч хүнд сэтгэлтэй юм бэ л гэж боддог. Уг нь нэгэн тодорхой өвчсөн өвчнийг эртний шиг эмчилсэн бол амийн аврах боломжтой байлаа шүү дээ. Хэрвээ би таныг хэзээ ч надтай уулзахгүйгээр холын хол явчихна гэдгийг мэдсэн бол чанга тэрвэрэнд үнсэх байсан. Хэрвээ би таныг хамгийн сүүлчийн удаа хамгийн сүүлчийн удаа хайрлаж байна гэдгийг мэдсэн бол сургайлаа хайрлаж байна гэдгийг мэдсэн бол наад чи зөндөө сонссон гэж уцаалах юм. Чи зөндөө сонссон гэж уцаалах юм. Би тантай хайртай шүү ээж гэж. Би тантай хайртай шүү ээж. Мянган удаа. Мянган удаа. Хэлэх байсан. Ээж. Ээж. Хэрвээ би таныхаа дуу хоолой хамгийн сүүлийн удаа сонсч байгаагаа мэдсэн бол бичлэг хийж аваад тэрнийг өдөр болгон сонсож өөрийгөө тайвшруулах байсан. Хэрв би таныг нэг л өдөр ингээд холын хол явж чимээ сонссон бол ажил ихтэй гэж яахын оронд тантайгаа илүү дотн ярилцаж тантай хамтлаа эхэлж олон олон цагийг тантайгаа хамт өнгөрүүлэх байсан. Биднийг уучлаарай ээж. Явдал X Production.